Тойм тайлбар мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. За өнөөдөр улс их оронд болон дэлхийд дахинд болсон онцлог чухал үйл явдлуудын талаар мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. За өнөөдөр нийгмийн даатгалын сантай холбоотойгоор хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын хийсэн мэдээлэл бол хамгийн анхаарал татсан мэдээлэл байлаа. За нийгмийн даатгалын сангийн 100 гаруй тэрбум төгрөгийг Капитал банкнд байршуулсан. За тус банк дампуурсан учраас энэ их мөнгө нь эрсдэлд очирсан гэх мэдээлэл бол ойрын өдрүүдэд олон нийтийн сүлжээ болон хил мэдээллийн хэрэгслүүдээр тархаад байгаа. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас мөн 4 тэрбум төгрөгийг хууль зөрчин аж ахуйн нэгжид олгосон гэх мэдээлч мөн байгаа юм. Тэгэхээр энэ асуудлаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд чин зэрэг өнөөдөр мэдээлэл хийлээ. Нууж хаагаадах юм байхгүй. Тэгж ирэн сурвалжлуулаад байх ч асуудал байхгүй. Тийм учраас өөрөө бас бодит байдлыг нь бас та хүнээс мэдээлчихье гэсэн бодсон. За би 2017 оны 10 сарын ихээр хөдөлмөрийн агуулгын сайдаар бол томилогдож ирсэн. За намайг хөдөлмөрийн агуулгын сайдаар томилогдоод ирэхэд 2017 оны 11 сарын байдлаар Капитал банкнд 228.1 тэрбум төгрөг бол Капитал банк нийгмийн даатгал сангийн үлдэгдэл мөнгө байршсан бол байсан. За үүнээс 20 тэрбум төгрөг нь хадгаламж өөрөөр энэ бол харилцуулдаг тийм үү? 228.1 тэрбум төгрөгийн Капитал банкнд бол байршиж байсан. Үүнээс бол 20 тэрбум нь бол хадгаламж одоо хэлбэртэй бол байсан гэж. Үндсэндээ энэ 228 тэрбум төгрөг бол 2013-аас 17 оны хооронд бол хадгаламж Капитал банкнд бол байршсан одоо байдаг. За би бол нийгмийн хөдөлмөрийн агуулгын сайдаар томилж ирснээс хойш бол ялангуяа Капитал банкнд нийгмийн даатгалын сангаас нэг ч одоо төгрөгийн нэмэлт одоо гэрээ байгуулж өмнө одоо байршиж байсан хөрөнгийг бол нэмэгдүүлж бол байршаалгүй гэдгийг бол бас хариуцлагатайгаар бол мэдэгдэхийг бол хүсэж байна. За намайг хөдөлмөрийн агуулгын сайдаар томилгод ирсний дараагаар 17 оны 12 дугаар сарын 26-ны байдлаар Капитал банкд байршиж байсан 79 тэрбум төгрөгийн хадгаламжийн гэрээ нь бол хугацаанд дуусчихсан байсан. Ингээд хугацаанд дуусаад манайх хадгаламжийн гэрээ сунгахгүй гээд энэ мөнгөө давъя гээд Капитал банкод энэ мөнгөнд гаргаж чадахгүй үндсэндээ 2018 оны 6 сард хүргэсэн байгаа. Би бол одоо Капитал банкны санхүүгийн байдлаа сайнгүй байгаа учраас бол ер нь мөнгөө Капитал банкнд байршуулах шаардлагагүй юм байна. Энэ мөнгөө буцаад татаа гэдэг. Тэгээ энэ одоо 17 оны 12 дугаар сарын 26-нд дууссан гэрээ явсаар яжгаад 2018 оны 6 сард 18 оны 6 дугаар сард энэ одоо Капитал банкны хадгаламжийн хугацаанд дууссан байсан 79 тэрбум төгрөгийг гэрээг нь одоо сунгах нь одоо зүйтэй гэж нийгмийн даатгалын ерөнхий газарт бол бичиг одоо өгсөн байгаа. Энэ бол гэрээг сунгах тухай асуудал нэмж одоо хөрөнгө одоо байршуулсан биш одоо асуудал. Яагаад ингэж 6 сар Капитал банкнд мөнгийг байршуулахгүй гэж мөнгө аавна гэж явж байгаад гэг үнтгэн байршуулсан бэ гэхээр 2018 оны ихээр нийгмийн бодлого боловсрол сонирхлын байнгын хорооноос нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн тайлан хэлцэгтэй холбоотойгоор номтой 2 гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ажилтай бол танилцаад нийгмийн бодлогын байнгын хороонд бол ажлын хэсэг дүнгийн танилцуулж нийгмийн бодлогын байнгын хорооноос бол тодорхой чиглэлийг засгийн газарт бол өгсөн байна. За энэ чиглэл дотор нь 2 одоо бас үүргийг бол засгийн газарт бол өгсөн. За нэг дэх асуудал нь банкуудын хадгаламжийн дундаж чөв баримтлал нэг даруй арилжааны банкуудад байршуулах харилцах дансанд байгаа мөнгөн хөрөнгийг хадгаламж одоо хэлбэрт бол шийдвэрлэхээс ийм бол үүрэг өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл өмнө тэр 17 оны 19 сард хадгаламж хэлбэрээр байршижсэн 79 тэрбум төгрөг хадгаламжийн гэрээнд дууссан учраас харилцах дансанд нь шилжээд ингээд сарын 15.2% хүүтэй байсан хадгаламж нь харилцах дансанд нь шилжээ сарын 5% одоо хүүтэй явсан. Тэгэхээр энэ одоо 5% харилцахын одоо үлдэгдэл бага хүүтэй байршуулж энийг хадгаламж хэлбэр шилжүүлэх асуудал. Хоёр дахь асуудал нь хүүгийн орлогыг нэмэгдүүлэх хадгаламжинд байршуулалгүй
харилцагт байршуулж байгаагаас учирсан хохирлыг шийдвэрлэх арга хэмжээ авах гэсэн ийм одоо нийгмийн бодлогын байнгын хорооны шийдвэр гаргасан учраас болвол 17 оны 12 сарын 26-нд дууссан хадгаламжийн гэрийг сунгахгүй бид нар мөнгө аавна гэж явсаар яж байгаа. Тэгээд байнгын хорооны ийм одоо чиглэл одоо гарсан учраас 2018 оны 6 дугаар сард энэ 79 тэрбум төгрөгийн гэрээг одоо сунгаж одоо байгуулахаа гэсэн ийм одоо зөвшөөрөл нийгмийн даатгал ерөнхий газарт өгсөн. Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдын мэдээлэлээс харахад бол ерөнхийдөө яагаад байршуулсан, хизээ байршуулсан гэдэг асуудлыг л ярьж тодорхой мэдээлэл өгж байгаа. Тиймээс ер нь бол одоо энэ нийгмийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгө нь бол тус банкнд байршсан эрсдэлтэй байна гэдэг нь бол ер нь тодорхой харагдаж байгаа. Тэгэхээр цаашид бол одоо бас энэ сангийн менежментийг ямархуу удирдлагаар хангах уу, төр энэ удирдлагыг нь хангаж явах боломжтой үгүй юу гэдгийг бол бас санхүүгийн салбарын мэрэгжилтнүүд бол маргаж мэтгэлцэж байгаа. Ерөнхийдөө олон улсын туршлагаар бол бас төр удирдлагаар нь хангадаг биш. Энэ дээр бол хөрөнгөний удирдлагын мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн хөрөнгө оруулагчид хангаад цаашид бас одоо ашигтай төсөлд хөрөнгө оруулдаг, үнэт цаас худалдаж авдаг, ингэж сангийн хөрөнгийг өсгөж үржүүлдэг ийм тогтолцоо байх хэрэгтэй гэдэг асуудлыг ч мөн ярьж байгаа. За өмнө нь ч гэсэн одоо нийгмийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгө одоо банкны харилцах дансан дээр ямар ч хүүгийн орлогогүй ингэж сул байна. Энийг одоо цаашдаа зас сайжруулах хэрэгтэй гэсэн иймэрхүү зүйлүүд ч яригдчихсэн. Одоо бас энээс үүдсэн иймэрхүү том эрсдэлтэй нөхцөл байдал бий болчиход байгаамаа. За дараагийн мэдээллийг хүргэе. Өнөөдөр бол манай улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 110 мянган гаруй иргэн байдаг гэсэн ийм судалгаа байдаг. Эдгээр иргэдийн 70 гаруй хувь нь хөдөлмөр эрхлэх боломжтой гэж үздэг юм байна. За гэвч одоогийн байдлаар 30 гаруй мянган хүн л хөдөлмөр эрхэлж байна гэсэн ийм албан мэдээлэл байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд ажил хөдөлмөр эрхэлж хамт олонтой болох нь маш чухал. Гэвч байгууллага аж ахуйн нэгжүүд тэднийг ажилд авахаас цааргалах хандлагатай байдаг гэж тэд үзэж байна. Тиймээс одоо хөдөлмөр эрхлэлтийн дэмжих, одоо тэдэнд ажлын байрыг зуучлах зорилгоор өнөөдөр нэг өдөрлөг зохион байгуулагдлаа. За Монгол улсын хуулийн дагуу 25-аас дээш ажилтнтай байгууллага тус бүр хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилд авах ёстой байдаг. За хэрвээ ажилд авах боломжгүй гэвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулаагүйхийн төлөө төлбөр төлдөг байна. За энэ мөнгөний хэмжээ өмнө нь бол бага байж ирсэн болвол саяхан засгийн газрын тогтоолоор мөнгөний хэмжээг нь бол шинчилж тогтоосон. За тухайн байгууллагын цалингийн дундаж хэмжээнд хүргэж нэмэгдүүлсэн байна. Өөрөөр хэлбэл тухайн байгууллагаас цалин авж байгаа иргэдийн цалинтай дүүцгүүц хэмжээний мөнгөн төлбөрийг бол төлдөг байна. За тиймээс нэг хүний сул цалин улсад төлөх үү? Эсвэл тэр цалингаараа нэг хүн ажилуулж түүнд одоо амьдралын баталгаа, хамт олонны дэмжлэг, итгэл найдварыг өгөх үү гэдэг сонголт байна гэсэн үг ээ. За харин зарим аж ахуйн нэгжүүд үүнийг ойлгохыг ч хүсдэггүй. Одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажлын байраар хангах, тэдэнтэй хамтарч ажиллахаас цааргалах хандлагатай байдаг гэдгийг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөө энэхүү өдөрлөгийн үеэр бас хэлж байсан юм. За тэгээд зарим иргэдийн төлөөлөлтөд уулзаж одоо ажил хөдөлмөрөөр хангагдах байдал ер нь аж ахуйн нэгж байгууллагуудын одоо хөдөлмөрийн хүний нөөцийн бодлого нь ер нь тэднэрт хэр ээлтэй байгаа талаар бас мэдээлэл авсан энэ тухай ярилцлагыг одоо үзүүлье. За миний хувьд гэвэл ажлын ажил оръё гэдээ орохоор зарим албан байгууллагууд ерөөсөө бэрхшээл талаас нь хүлээж авдаг. Хүн талаас нь биш. Ялангуяа ийм хөгжлийн бэрхшээлтэй ч гэдэг юм уу? Эсвэл таны нөхцөл байдал манай албан байгууллагын шаардлаганд нийцэхгүй байна гэсэн мэдээлэл нэлээд авдаг. Би өчнөө газар анкет өгсөн. Тэгсэн мэт ямар ч юм таныг ажилд авъя гэсэн хариу ирж байгаагүй л дээ. Би болохоор малтын хэмжээ мэрэгчлээ, мөн барайц ер нь төрөл бүрийн мэрэгчлээ. Үндэ. Тэгээ хамгийн сүүлд хэвлийн график дизайнаа ингээ сая төгссөн байгаа. Би өөрөө тулгуур эрхтний бэрхшээлтэй хүн. Гэхдээ тулгуур эрхтний бэрхшээлтэйгээд заавал бэрхшээл хамаарахгүй гэж үзэж байгаа. Хүн хийж чадна гэвэл хийж чадна. Тиймээс албан байгууллагуудын хувьд тэгэхээр заавал бэрхшээл хамаарахгүйгээр хүн талаас нь авч үзээч гэж хүсмээр байна. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй улсууд нэг юм байдаг. Би хөгжлийн бэрхшээлтэй гэхээр нийгмээс өөрийгөө тусгаарлаад өгдөг. Гэтэл ингээд яг нийгэмдээ оролцоод идэвхтэй амьдрах юм бол хүн хөгжлийн бэрхшээлтэй байна уу, ямар бэрхшээлтэй байна, тэр ерөөсөө нийгэмд нэг чухал биш байдаг. Яагаад гэвэл хүн өөрөө л идэвхтэй оролцож чадах юм бол тэр хүн эрүүл хүн шиг бусдтай харьцаж
одоо нийгэм ч гэсэн эрүүл хүн шиг хүлээж авдаг. Тэгэхээр миний хувьд бол өөрийгөө хөгжлийн бэрхшээлтэй гэж мэдэрдэг. Ягаад гэвэл миний эргэн тойронд байгаа усууч төр ягаад гэвэл тэднэрт мэдрүүлэхээргүй ажил хөдөлмөрлөлөд яг ижил төвшөнд хөлбөмбөрлж байгаа учраас тэрийг мэдрэхгүй байна гэдэг чинь тэр хүн нийгэмдээ идэвхтэй оролцож нийгмийн одоо яг одоо байгаад л зохицон амьдарч чадж байгаа нэг хэлбэр л дээ. Тэгэхээр бол одоо хөгжлийн бэрхшээлтэй улсуудч төр ажил олгогч төр аль нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүнийг бол тэр талаас нь харахаасаа илүү юу хийж чадах вэ? Тэр нөөц бололцоог нь хангаад өгчих юм бол тэр бол ямар ч ажлыг хийх боломж байдаг хүн болгоно. Өөрийнхөө нөхцөл байдалд тохируулаад ажиллахад ямар ч проблем байдаг. Миний хувьд бол одоо энд бол яг л эрүүл улсуудтай адилхан 100% юу хийж болох чулуугаар юм их. Манай чулууны ажил чинь маш хүнд ажил шүү дээ. Тоос шороо ихтэй, дээрээс нь маш хүчний ажил ихтэй. Чулуу чинь ер нь хэцүү материал шүү дээ. Хамгийн хатуу. Тэгээ энийг бол яг эрүүл улсуудын төвшөнд яг 100% их боломж бол надад байгаа учраас энд салбарт би ажилладаг. Би болохоор зураач мэрэгчлээ л дээ. Өмнө нь хуваарийн орон бүтээл хийж анима сургуулийг төгссөн. Тэгээд анима сургуулийнхаа багшилж гаад тэгээд хуваарийн юм хийж эхэлсэн. Тэгэхээр бол ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүн бол аль ч салбарт ажиллахад боломжтой. Хуваарьч юм хийсэн хүн өөрөө юу хиймээр хүсэж байна, өөрийнхөө нөөц болцоонд харуулаа хийхэд бол ямар ч проблемгүй. Ажиллахад бол одоо манай нөхцөл байдал бол одоо бас нэг үе бодвол сайжраал шүү дээ, баг багаар ингээд засаал энийг хийх ёстой юм байна. Тэрэгэн зэртэй усуудад ийм зам байвал нь орж гарахад юутай юм байна гэх. Хамгийн гол бэрхшээл тулгарч байгаа усууд бол хөгжлийн тэрэгэн зэртэй усууд маань л шүү дээ. Одоо би бол толгуур эрхний бэрхшээлтэй ч гэсэн тэрэгэн зэртэй биш учраас бас бэрхшээл нараа гайгүй. Тэгэхээр бол одоо тэрэгэн зэртэй усуудаа бол хамгийн гол бэрхшээл бол зам талбайг саадгүй орж гарахад саадгүй байх юм бол бус төрөл дээр бол ажиллах юунд бол ямар ч барилаа учирдгүй. За хараа тулгуур эрэхтэн сонсгол гээд хүн болгоны бэрхшээл бол өөр өдөг. За тэдний чадахгүй зүйлүүд нь ч харилцан адил байдаг. За жишээ нь тэрэгэн зэртэй хүн олон удаа босч явах шаардлагагүй офисын ажлыг бол ямар ч асуудалгүй хийчихнэ. Харин тэдэнд тохирсон ажлын байр юу байж болох вэ гэдгийг бол ажил олгогчид одоо нийгмийн хариуцлагын үүднээс тэрэн дээр одоо санаа тавьж аль болох хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ажлын байраар хангах талын бодлого боловсруулж одоо тэр чиглэл дээр одоо бас анхаарал хандуулах шаардлагатай гэж үзэж байгаа. За ерөнхийдөө манай улсын хэмжээнд бол бас ийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг ажлын байраар хангах иймэрхүү хандлага бол сүүлийн үед бол нэмэгдэж байгаа юм байна. За 2017 оны тоо мэдээллээс харахад бол 17,000 орчим хүн хөгжлийн бэрхшээлтэй хүн хөдөлмөр эрхэлж гин гэсэн ийм тоо мэдээлэл байсан бол 2018 оны эцсийн тоо мэдээллээс харахад бол ийм тоо 30 орчим мянгад хүрсэн байна гэдгийг бол салбарын төлөөллүүд хэлж байгаа. Хамгийн гол нь одоо ажил олгогчдын зүгээс энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо ажлын байраар хангах ямар боломж бололцоо байна, ямар ажлын байран дээр бид нэр ямар орчин нөхцөлийг бүрдүүлж өгсөний үндсэн дээр энэ хүнийг ажилдаа орлоготой болгож болох вэ гэдэг дээр бол итгэх санаачлаг гаргах шаардлагатай гэдгийг албаны хүмүүс бас хэлж байсан юм а. 12 дугаар сарын 3-ны өдрийг одоо нэгдсэн үндэсний байгууллагаас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн өдөр болгон ингэж тэмдэглэж ирсэн түүхтэй энийг улс орондоо 1981 оноос хойш одоо тэмдэглэж ирсэн. За тэгэхээр энэ жилийн өвд нүүбийн өрөө нь бол хүртээмжтэй ирээдүй гэсэн ураатай зохион байгуулагдж байгаа. За бид нар энэ хүртээмжтэй ирээдүй гэсэн энэ ураан дээр зохион байгуулагдж байгаа ажлыг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд энэ эрхийн өдрөөр нь тулгамдсан асуудлаа бол зорилго болоод энийг бас тодорхой шийдэлд хүрнэ гэж ингэж одоо санал солилцох, мэдээлэл солилцох байдлаар зохион байгуулж байгаа. Өөрөөр хэлбэл бидний гол тулгамдсан асуудал хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал байгаа. Өнөөдөр 105.6 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо 30% нь хөдөлмөр эрхэлдэг гэж үндэсний статистикийн 2018 оны тоон үзүүлэлт байдаг. Үүний 60% нь бол эмэгтэйчүүд байдаг гэж ингэж одоо статистик тоо гарсан байгаа. За гэхдээ энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань хөдөлмөр эрхлэлт өнөөдрийн байдлаар яг аваад үзэх юм бол гэрийн одоо
аж ахуй эрхэлдэг буюу одоо өрхийн үйлдвэрлэл эрхлэх, за нөгөө талаар одоо гэр бүлдээ туслах, за мөн аж ахуй нэгжид тогтвортой бус байдлаар ажиллах гэсэн ийм одоо дүр зураг харагдаад байгаа. Тэгэхээр өнөөдрийн бас Career Expo, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дэмжлэгтэй хөтөлбөр гэдэг энэ одоо явуулж байгаа зорилго маань хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өөрийнөө одоо бэрхшээлийн төрөл онцлогт таарсан ажлыг одоо аж ахуй нэгжүүдэд санал болгох, нөгөө талаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг яг тэнд зуучлах. Өнгөрсөн жил бид нэр бас 12 сарын 3-нд Career Expo-гийн арга хэмжээ зохион байгуулсан. Энд үүнээс хойш биднэрт аж ахуй нэгжүүд хандаад ерөөсөө 200 гаруй аж ахуй нэгж хандсан байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг авч ажилуулъя. Яг ийм бэлтгэгдсэн хүн байна уу гэдэг. Ингээд бид нар бол хүмүүсээ нэгдүгээр бүртгэх, хоёрдугаар бэлтгэх тал дээр гол анхаарлаа тавьж ажиллаж байгаа. Тухайн хүн ажлын байран дээр дасах, хамт олонтойгоо дасах, тухайн аж ахуй нэгж байгуулах, хөгжлийн бэрхшээлтэй иргэндээ зориулсан одоо хүртээмжтэй орчныг бий болгох, ажил хийх нөхцөлийг нь бий болгох гэсэн ийм шаардлагын дагуу харилцан хамтран ажиллаж иж энэ жилийн хувьд бол 18 оны 12 сарын 3-наас 19 оны 12 сарын 3 хүртэл бараг 100 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажил зуучлаад байгаа. Одоо энийгээ цаашид бид нар хэр тогтвортой ажиллаж гэнэ үгүй юу гэдгийг бас явж ингэж үзэж харж тулгамдсан асуудал юу вэ гэдгийг хамтран шийдвэрлэхийн тулд ажиллаж байгаа. Ер нь улс орнуудын жишээг аваад үзэх юм бол job coach буюу ажил дадлагжуулагч энэ нь 1-ээс 6 сар хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг дагж яваад хамт олонд нь одоо ойлгуулах, ажил олгогчид нь ойлгуулах, өөрийн орчныг сайжруулах, өөрийг нь одоо ингээд ил тод нээлттэй ажиллаа хийх чадвартай болгох ийм дадлагжуулагчийг ажилуулдаг. Бид нар ч гэсэн бас энэ асуудлыг бол туршиж үзэж ингэж ажиллаж эхэлж байгаа. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд яг ингээд өөрөө ажил хийх чадвартай болвол заавал одоо төрийн байгууллагууд л нөгөө нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой хувь хардаг. Аж ахуй нэгжүүд болохоор ер нь тухайн хүн чадвартай болвол авч ажилуулъя гэсэн ийм саналыг тавьж байгаа. За тэгэхээр бас зарим газрууд бол шууд одоо гэрээсээ гарах боломжгүй болвол жишээлбэл Mobicom гэрт нь одоо дуудлагын утас ажилуулъя ч гэдэг юм уу. Энэ талыг нь бид нэр одоо хангаад хүчгийн утсыг хангаад үгүй, нэгжийг хангаад үгүй, тэгээ цалингийн үгүй гэх юм уу. Ийм ингээд нөгөө тухайн хүний бэрхшээл таарсан ажлын саналууд бас гарч ирж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хувьд зөвхөн ажлын байрнаас гадна одоо гудамж талбайд зорчхоос ахуулаад нийгмийн харилцаанд ороход нь өдөр тутамд нь олон бэрхшээл тулгарч байгааг түрүүний одоо хөдөлмөрийн зуучлалын үйл ажиллагаан дээрээс бас хүмүүс ярьж байсан юм а. За хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тулгарч байгаа энэ мэт бэрхшээлтэй асуудлыг шийдвэрлэхийн тулд Монгол Улсын засгийн газар одоогоос яг 1 жилийн өмнө хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрыг байгуулсан. За тус газраас өнгөрсөн хугацаанд 100 гаруй хүнийг ажилд зуучилсан байна. Тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. Манай улс Монгол улс ЮНЕСКОгийн нийгмийн өөрчлөлт удирдлага хөтөлбөрийн засгийн газар хоорондын дид ерөнхийлөгчөөр сонгогдсон байна. За ЮНЕСКОгийн 40 дахь ерөнхий баг чуулган Парис хотноо хэдхэн хоногийн өмнө болж өндөрлсөн. Энэ 2 жил тутамд болдог энэ чуулганаар бол дээрх шийдвэрийг гаргасан байна. Тэгэхээр энэ талаар бид дэлгэрэнгүй мэдээлэл авч ярилцахаар улсын хурлын даргын нийгмийн бодлогын зөвлөх Бадарчтай ярилцахаар студидд ураад байна. За өрөөнд хэрэглэнэ. За сайн байна уу. Тэгэхээр та ЮНЕСКОгийн 40 дахь ерөнхий баг чуулганд одоо оролцсон байна. Тэгэхээр тус чуулганаар ерөнхийд ярилцсан гол сэдвүүдийн хүрээнд эхлээд мэдээллийг хүргэх. За ЮНЕСКО бол 2 жил тутам ерөнхий баг чуулганаа хийж за энэ чуулганаараа дараагийнхаа 2 жилийн төсөв хөтөлбөрийг баталдаг. За түүнээс гадна энэ чуулганаараа бас дэлхийн хэмжээний одоо анхаарлыг татсан асуудлуудыг бас хэлэлцдэг. Тэгээ ЮНЕСКО бол боловсрол, соёл, шинжлэх ухааны одоо хамгийн одоо шилдэг хүмүүсийн одоо төвлөрөл болсон ийм байгууллага. Тийм учраас тэнд бол одоо шинжлэх ухаан, боловсрол, соёлын талаар ойрын ирээдүйд ямар чиг хандлага гарч ийн вэ гэдгийг эндээс бол шууд харж болдог. За энэ удаагийн 40-р чуулганд манай улсаас манай боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайд Баатар Бэлэг. За Монгол улсаас Франц улсад суугаа элчин сайд Баттөр. За мөн Монголын ЮНЕСКОгийн үндэсний комиссийн дарга Уянга. За миний бие. За элчин сайдын яамны 3 дугаар нарийн бичгийн дарга Бэлэг Заяа гэсэн ийм бүрэлдэхүүнтэй оролцсон. За миний хувьд бол ер нь салбар комиссийн хуралдаанд бол би суулаа Монгол улсаа төлөөлж. За юуны өмнө боловсролын
асуудлаар салбар хуралдаан 2 өдөр үргэлжилсэн. За энэ хуралдаанаар бол ер нь өнөөдөр дэлхийн дахина боловсролын асуудал, боловсролын салбарт бол тулгарч байгаа 4 гол чиглэлийн асуудлыг авч үзэж байна. За нэгдүгээрт нь бол ер нь 2050 он гэхэд бол дэлхийн хүн ам 10 тэрбум болно. За түүний одоо дийлэнх хэсэг нь бол залуучууд болно. Тийм учраас хүүхэд залуучуудын боловсролын асуудал бол тулгымцсан асуудал болж байна гэдгийг ЮНЕСКО одоо хэлж байна. За хоёрт нь бол ер нь энэ шилжилт хөдөлгөөнд дэлхийд дахина асар их өргөн хүрээтэй хурдцтай явагдаж байна. Өнөөдөр бол ер нь 70 сая орчим цагаачид дэлхийд dayanаар байна. Тэгээ ялангуяа арабын одоо орнуудаас Европ руу чиглэсэн ийм одоо цагаачлал байна. Бас одоо улс орон дотоодох одоо шилжиж хөдөлгөөн их болж байна. Энтэй уялдаад ер нь энэ шилжиж хөдөлгөөнд хамрагдж байгаа хүмүүсийн одоо боловсролын асуудал бас их чухлаар тавигдж байгаа. За гурав дахь нь болохоор энэ шин технологийн асуудал. Шин технологи бол энэ боловсролын системийг цоо шинээр өөрчлөх ийм шаардлагыг л тавьж байна. Тийм учраас энэ асуудлыг ЮНЕСКО бол анхаарал хандуулаач гэж ингэж хэлж байгаа. Тэгээ ер нь бол өнөөдөр ЮНЕСКОгийн тэмдэглэж байгаа зүйл нь юу гэхээр өнөөдөр бол мэдээллийн илүүдэл болж байна. Харин мэдлэгийн хомсдол болж байна гэж ингэж дүгнж байна. Тэгэхээр энэ эдгээр асуудлуудыг одоо шийдэхин тулд ЮНЕСКО ойрын 2 жил юу хийх вэ гэдгээ тэнд бол танилцууллаа. За нэгдүгээрт нь бол ЮНЕСКО дээд боловсролын зэргийг хүлээн зөвшөөрөх олон улсын конвенц гэдгийг баталлаа энэ баг чуулганаар. Энэ бол маш их ач холбогдолтой баримт бичиг. За хуучин бол бүс нутгийн хэмжээнд диплом зэргийг хүлээн зөвшөөрөх конвенц байсан. Бүс нутгийн конвенц. Өнөөдөр тэгвэл дэлхийн нийтийг хамарсан конвенц гарч ирсэн. Энэ нь юу гэж яах вэ гэхээр одоо дэлхийн аль ч өнцөг болгонгоос нөгөө өнцөг болонд байгаа ихтэй сургуулиуд хүүхдүүд суралцах ийм бололцоо нээгдэх ийм боломжтой болж байгаа. Гэхдээ энэ конвенцэд нэгдэхийн тулд бол манай улс бас тодорхой хэмжээний бэлтгэл хийх шаардлагатай. Гэхдээ энэ конвенц бол ер нь үндсэндээ бол боловсролын дээд боловсролын салбарт гарч байгаа их томоохон алхам гэж үзэж байгаа. За хоёрт нь болохоор бол энэ ЮНЕСКО бол доктортой хөгжлийн одоо 2030 гэдэг энэ хөтөлбөрийн хүрээнд бол 4-р зорилго буюу боловсролын одоо 2030 гэсэн зорилтыг хэрэгжүүлж байгаа гол байгууллага тэрийг зохион байгуулж байгаа. Гэтэл өнөөдөр нийгэм эдийн засгийн байдал энэ технологийн хөгжлөөс хамаарат ЮНЕСКО ер нь ирээдүйн боловсролын талаар бид нэр эргэж харахгүй болохгүй нэ. Зөвхөн 10 жилийн дотор харж болохгүй нэгэд ирээдүйн боловсрол 2050 он хүртэлх гэсэн ийм ажлын хэсэг байгуулад олон улсын экспертүүд, бие даасан экспертүүд дээр бүрдсэн ажлын хэсэг байгуулж ингээ ажиллаулахар болсноо зарлж байна. За энэ бол бас их үндэслэлтэй асуудал та. Яагаад гэвэл өнөөдөр хиймэл оюун, робот энэ юм чинь бол зүгээр нэг тийм гоё сайхан нэр томьёо биш. Бүр амьдралд нэвтрээд ороод ирчихсэн. Тэрч байтгаа бас зарим талаараа хүмүүст бол одоо болгоомжл төрүүлж эхэлж байна. Тий. Тэгэхээр энэ боловсролын салбарт бол ийм зүйлүүд дээр гол анхаарлаа тавилаа. За хоёрт нь болохоор энэ байгалийн шинжилгээ ухаан. Энэ чиглэлийн салбар хуралдаанд би оролцсон. За энэ салбар хуралдааны одоо дэд ерөнхийлөгчээр нь бол Монгол улс бас сонгогдсон. За энэ бол зөвхөн тухайн хурлынхаа үед сонгогддог ийм албан тушаал. За энэ салбар хуралдаанаар нэг шин юм бас гишүүн орнуудаа ЮНЕСКО танилцуулсан энэ нээлттэй шинжлэх ухаан гэж Open Science гэж. За 2002 оноос ЮНЕСКО бол сургалтын нээлттэй нөөц материал гэдэг ийм шинэ нэр томьёо гаргаж ирж өнөөдөр дэлхийн улс орнууд сургалтын материалыг нээлттэй болгох чиглэлээр ажиллаж байгаа. Тэгвэл өнөөдөр тэрнээсээ цаашлаад шинжлэх ухааныг нээлттэй болгох, судалгааны ажлын одоо үр дүн, аргачлалыг нээлттэй болгоё гэдэг ийм санал дэвшүүлсэнийг гишүүн орнууд бол ер нь бүрэн дэмжиж ойрын 2 жил бол энэ чиглэлээр
олон улсын хэмжээний конвенц юм уу зөвлөмж гаргахаар ингэ тохирлоо. Ийм. За гуравт нь бол би энэ нийгэм хүмүүнлэгийн шинжилгээ ухааны салбар комиссд бас орж ажиллаа. За нийгэм хүмүүнлэгийн салбарын энэ салбар комиссийн хуралдаанаар бол хэлсэн гол асуудал бол энэ хиймэл оюуны ёс зүйн хэн хэмжээг тогтоох шаардлагатай боллоо гэдгийг олон улс орн хүлээн зөвшөөрлөө. Тэгээ даа бүхэн мэдж байгаа саяхан манай мэдээллийн хэрэгслээр гарсан дэлхийн Го гэдэг одоо хөлөг тоглоомны аваргыг хиймэл оюуны бүтээсэн машин одоо хожижлоо шүү дээ. За энээс хойш бол ер нь хүний оюун ухаан гэдгийгс илүү энэ хиймэл оюун чинь зарим талаараа гарах нэ гэдэг. За нөгөө талаас бол IBM гэдэг компани Watson гэдэг компьютер асуулт хариултын компьютер гаргасан. Тэр нь бас асуулт хариултын янз бүрийн тэр тэмцээнд оролцож шалгарч байсан хүмүүсээс илүү гараад явсан. За ингээд эрэхтэй зэрэг бол хүмүүс ер нь энэ хиймэл оюуны энэ машин чинь хүний одоо эсрэг юм хийх вэ гэж болгоомжл гарч ирж байгаа. За яагаад ийм байдалд хүрч ийн гэхээр урд өмнө бол бид нэр асуудлыг шийдэхдээ дандаа загварчлаар явдаг байсан. Юмны загвар гаргаад, модель гаргаад тэгээд тэргээрээ ингэж асуудлыг шийддэг байсан. Тэгвэл хиймэл оюуны үед бол загварчил биш. Их өгөгдөл дээр явдаг. Жишээ нь манай Монголч гэсэн энэ чиглэлийн ажлууд бас эхэлсэн. Энэ Болорсофт гэдэг компани чимэгэ гэж хүний дуу таньдаг, дууг текст болгодог ийм програм хийсэн шүү дээ. Энэ аппликейшн хийсэн. Тэгээд тэд нар бол 700 сая мэдээлэл дээр тэр таних үйл ажиллагааны явж байгаа. Тэгэхээр тэр их олон хэмжээний мэдээллийг цуглуулж, тэрийг боловсруулж, тодорхой алгоритмаар боловсруулсны үндсэн дээр таньж мэддэг. Тэгэхээр хиймэл оюуны одоо нэг актер давуу тал нь бол тэр хүний боловсруулж чадахгүй их хэмжээний мэдээллийг боловсруулдагтай байгаа байхгүй юу. Хэрвээ тэнд нь янз бүрийн буруу чиглэлийн мэдээллүүд орчих юм бол нөгөөдөг чинь бол тэрийг буруу зөв гэж мэдэхгүй аль давмгай байгаа тэр чиглэлийн мэдээллээр хариултыг гаргах ийм учиртай юм. За нөгөө нэг юм нь бол энэ ЮНЕСКО-гоос бол олон улсын өдрүүдийг зарлж баталдаг. Тэгэхээр энэ жил бол ер нь 8 шинэ дэлхийн одоо олон улсын тийм тэмдэглэлт өдрүүдтэй болж байна л да. Жишээ нь бол 3 сарын 14-нд математикийн олон улсын өдөр болгосон. Ингээд зарлж байна. 3 сарын 4-ний өдрийг болохоор доктортой хөгжлийн төлөөх инженерийн дэлхийн өдөр болголоо. 1 сарын 14-нийг логикийн олон улсын өдөр гэж болголоо. 4 сарын 15-ыг дэлхийн урлагийн өдөр гэж ингэж зарлж байна. За 11 сарын эхний пүрэв гарагийг бол сургуулийн орчинд хүч хэрэглэх, дарамт үзүүлэх, захим занал хийхдээ тэмцэх олон улсын өдөр болгож. Гэвчлэн ийм одоо 8 шинэ олон улсын өдөртэй болж байна. 2022 оныг доктортой хөгжлийн төлөөх суур шинжилгээ ухааны жил болгохоор нэгдсэн үндэсний байгууллагад тавьж шийдвэрлүүлэхээр ингэж шийдэж байна. За энэ баг хурлын нэг онцлог нь юу гэхээр манай улс ЮНЕСКО-гийн одоо засгийн газар хоорондын хөтөлбөрүүд байдаг. За тэдгээрийн нэг болох МОСТ гэдэг ийм хөтөлбөр байдаг. Өөрөөр хэлбэл энэ нийгмийн өөрчлөлтийн удирдлага гэсэн ийм хөтөлбөр байдаг. Энэ хөтөлбөрийн одоо засгийн газар хоорондын комиссд гишүүнээр сонгогдсон. За тэрч байтугай бид ерөнхийлөгчээр сон. Тэрч байтугай дараа нь тэр засгийн газрын комиссийн хуралдаан болж Монгол улсыг Аз номхон талайн бүсийн дэд ерөнхийлөгч болгосон. За энэ бол манай улсад бол их үүрэг хариуцлага ногдуулж байгаа. Нөгөө талаасаа их нэр хүндтэй ийм зүйлээ гэж үзэж байна. За энэ хөтөлбөр ямар ач холбогдолтой юм гэхээр энэ бол нийгэм хүмүүнлэгийн салбарын эрдэмтдийн одоо боловсруулж байгаа, хийж байгаа судалгааны үр дүнг төрийн бодлогод хэрэглэхэд чиглүүлсэн. Одоо нэг мост гэдэг чинь гүүр гэсэн утгатай үг тийм ээ. Англиараач гүүр. Тэгээд тийм утгатай.
тэгж гаргаж ирсэн. Товчилсан нэр нь бол Management of Social Transformation гэж байгаа юм л. Гэхдээ тийм зорилготой. Өөрөөр хэлбэл нийгэм хүмүүнлэгийн шинжилгээ ухааны эрдэмтдийн одоо бүтээл бол зүгээр нэг одоо хэвлээд ингээд гарахгүй бас төрийн бодлогыг боловсруулахад баталгаа нотлогоо болох юм шүү гэдэг энэ үүднээс бол авч үздэг ийм хөтөлбөр л дээ. За манай Монгол улсын их хурлаас өнгөрсөн 7 сард нийгмийн тэгш бус байдлын талаар Монгол улсад хийж байгаа ажлын талаар энэ хөтөлбөрийн хүрээнд бол семинар хийсэн. 3 өдрийн семинар хийж. За энд бол манай шинжилгээ ухааны академи, философийн хүрээлэн, за бусад хүрээлэнгүүд, ихтэй сургуулиуд, удирдлагын академи, за бүх энэ чиглэлээр ажилтдаг хүмүүс суулж энэ хуралдаанд одоо өөрсдийнхөө санал бодлыг солилцож ингээд өөрсдийнхөө дотор байгаа одоо ямар асуудлууд байна вэ? Нэр томьёоны хувьд бас тохирох зүйл байна гэсэн энэ зүйлээ тохироод эннийхээ үндсэн дээр Монголд бол энэ нийгмийн өөрчлөлтийн удирдлага гэсэн хөтөлбөрийн үндэсний хороо гэж байгуулсан. Тэгээ энэ үндэсний хороо нь цаашлаад одоо олон улсын түвшинд энэ засгийн газар хоорондын комиссийн гишүүн боллоо л доо. За баярлалаа танд. За тойм тайлбар хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн мэдээлэлд оръё. Манай улс хойд урд 2 хөштэйг хамтарсан эдийн засгийн коридор байгуулах санаачлагыг гаргаад 3 жил болж байна. Энэхүү санаачлагын үйл явц болон үүнд манай улс оролцоогоо хангаснаар ямар ач холбогдолтой байгаа талаар эдийн засгийн коридорт одоо Монгол улсын оролцоог хэрхэн хангах вэ сэдвтэй ийм хурал өнөөдөр боллоо. Монгол улсын хөгжлийн зам хөтөлбөр бүгд найрамдах Хятад ард улсын бүс ба зам санаачлага Оросын албаны улсын Евразийн эдийн засгийн хөгжил санаачлагыг уялдуулах зорилгоор 2016 онд Монгол улс, Оросын албаны улс, бүгд найрамдах Хятад ард улсын эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрт 3 улсын төрийн тэргүүнээр гарын үсэг зурсан байдаг. За үүний дараа 3 улсын нутгаар дамжин өнгөрөх туршилтын тээвэрлэлтийг Азийн авто замын сүлжээ АН3 Тянжэн Улаанбаатар улаан үдийн чиглэлд 2016 оны 8 дугаар сард амжилттай зохион байгуулсан. За гэвч одоогоор тогтмол тээвэрлэлт хийгдэхгүй байгаа. За үүнд манай авто замын нөхцөл байдал, тэмдэглэгээ, жолооч нарын амрах байр гэх мэт одоо учир дутагдaltaй асуудлууд байгаа. За энэ хэрвээ энэ транзит тээврийн маршрутаар тогтмол тээвэрлэлт хийдэг болчвол манай эдийн засагт маш их ач холбогдолтой гэдгийг мэргэжилтнүүд хэлж байгаа. За өнгөрсөн хугацаанд хөтөлбөрийн хамтын ажиллагааны механизмыг бий болгох чиглэлээр 3 талын гадаад харилцааны дээд сайд болон экспертүүдийн уулзалтыг жил бүр тогтмол зохион байгуулж байна. За тэгэхээр Евразийн коридорын төсөл, за ялангуяа эдийн засгийн коридорын хөтөлбөр төсөл Монгол улсад нэлээд эрчимтэй бол сүүлийн жилүүдэд явж байгаа. За та бүхэн мэдж байгаа Монгол, Орос, Хятад улсын төрийн тэргүүнүүд уулзаад 3 талд уулзалтуудыг 5 удаа бол хийсэн байгаа. Тэгэхээр уулзалтуудаас гарсан хамгийн том одоо шийдвэр бол эдийн засгийн коридорын төслийг хөтөлбөрийг баталж одоо хэрэгжүүлж байгаа явдал байгаа. Тэгэхээр эдийн засгийн коридорын төсөл маань өөрөө 3 улсын хамтарсан төсөл учраас энийг бол зан ганц Монгол улс гэхгүйгээр энэ 3 улсын хамтарсан үйл ажиллагаануудаар энийг хэрэгжүүлэх тийм зайлшгүй шаардлага байгаа. За энэ 3 улсын төрийн тэргүүн болон ажлын хэсгийн уулзалтуудаар 32 төслийг Монгол улс, Хятад, Оросууд хамтран хэрэгжүүлэхээр бол тогтсон байдаг. За эдгээрээс сүүлийн жилүүдэд ярьж хэлэлцснээрээ бол 3 том төслийг бол тэргүүлэх төсөл болгож авч үзсэн. За эдгээр нь бол авто замын төсөл, за төмөр замын коридорын төсөл, за тэгээд дээр нэрчин хүчний шугам дамжуулахын төслүүдийг тэргүүлэх чиглэлийн төсөл болгож одоо хэрэгжүүлэхээр 3 тал тохирсон байгаа. За өнөөдрийн хуралдаанаар бол Евразийн коридорын төсөлтэй холбогдуулж Дэлхийн банк, гадаад харилцааны яам, зам тээвэр хөгжлийн яам хамтраад бол энэ уулзалт арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ уулзалт арга хэмжээгээр эдийн засгийн коридорын ач холбогдол, за түүнийг хэрхэн хэрэгжүүлэх вэ? За түүнээс гадна яг өнөөгийн Монгол орны нөхцөл байдал, эдийн засгийн байдал ямар төвшөнд байгаа гэдэг тал дээр бол нэлээд зөвлөлдөг шинжтэй байна. За ялангуяа эдийн засгийн коридорыг хэрэгжүүлэхтэй холбоотой энэ олон төслүүдийн одоо техник эдийн засгийн үндслүүдийг одоо хэрхэн цаашдаа одоо боловсруулж хэрэгжүүлэх үү гэдэг тал дээр төр болоод одоо хувийн хөвшил, за дээр нь манай судалгаа шинжилгээний байгууллагууд харилцан мэдээлэл солилцож за нэгдсэн тийм одоо ойлголтод хүрэх явдал бол манай энэ хурлын арга хэмжээний гол ач холбогдол болно гэж бодож байгаа. Өнгөрсөн хугацаанд ер нь бол бодлогын төвшөнд нэлээд дөрвтэй ажлууд хийгдсэн гэж одоо үзэж байгаа. Ялангуяа гадаад харилцааны яамны зүгээс. За өөрөөр хэлэх юм бол энэ
16 онд бол эдийн засгийн коридорын төсөл хөтөлбөр батлагдсанаас хойш хугацаанд Монгол Орос Хятадын экспертүүдийн уулзалтуудыг жил болгон хийж ирлээ. Жилд 2 удаа хийсэн. За энэ уулзалт болгоноор бид нар тодорхой төвшний арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр санал бол тохиролцоод явж байгаа. За өнөөдрийн хүрээнд бол төмөр замын төв коридор, за авто замын коридорын төслүүдийг бол нэлээд эрчимтэй явуулъя гэсэн саналыг гурван талынхаа төвшөнд бол нэлээд ойлголцоод явж байгаа. За удахгүй төмөр замын коридорын төсөл дээр нэгдсэн ойлголтод төрж тодорхой баримтчилт гар хөдлөлийн үсэг зурхаар бол төлөвлөж байгаа. За дээр нь гурван тал дэд сайдаар ахлуулсан ажлын хэсгийг бол байгуулсан. За энэ ажлын хэсэг бол гурван талын энэ коридорын төслийг хэрэгжүүлэхэд бодлогын чанартай арга хэмжээнүүдийг авч ирүүлэхээр тохирсон байгаа. За түүнээс гадна давг мэдж авах энэ эдийн засгийн коридорын төсөлтэй холбоотойгоор эрчим хүчний салбарт нэлээд оройтой зүйлүүд хийгдэж байгаа. Ялангуяа эрчим хүчний дамжуулах шугамын төслүүд явагдаж байна. За дээр нь өнөө маргаашгүй манай Монгол Улсын ерөнхий сайд Оросын холбооны улстай ажил хийж байгаа. Энэтэй холбоотойгоор газын хийн хоолой Монгол улсаар дамжуулан тавих асуудал бас яригдж байгаа. Энийг бол гурван улсын төвшөнд бол үндсэндээ дэмжиж тохирсон асуудал. За энийг бол ажил хийх болгох нь бол ажлын экспертүүдийн хийх ажлуудаа үлдэж байгаа гэж ойлгож байна. Ер нь бол энэ гурван улсын хамтарсан ажлын хэсгүүдийн уулзалт бол тухай бүр болж байгаа. За түүнээс гадна яг энэ авто замын төв коридортой холбоотой ажлын хэсгийг Оросын холбооны улсад бол байгуулсан. За манай улс сая байгуулад байна. За эдийн талаас бол хариу хүлээж байгаа. За энэ гурван ажлын хэсэг бол нэгдсэн хуралдаанаа хийгээд энэ дээр бол ер нь энэ авто замын төв коридорыг байгуулахад ямар ач холбогдолтой юм бэ гэдэг талын судалгаануудыг хийхээр зорж байгаа. За үүнтэй холбоотойгоор Монгол улсад 2017 онд энэ эдийн засгийн коридорыг урагшлуулах нэлээд эрчимжүүлэх үүднээс хөрөнгө оруулалтын судалгааны төвийг засгийн газрын тогтоолоор байгуулсан. За энэ хөрөнгө оруулалтын судалгааны төвийн үйл ажиллагааны үндсэн чиглэл маань энэ эдийн засгийн өнцлүүдийг судлах, за судлаа шинжээч нартай хамтарч ажиллах. За тэгээд тодорхой төслүүд гурван талын хэмжээнд хэрэгжээд эхлэхээр энийг хамтарсан гурван талын хамтарсан судалгааны төв болгох чиглэлээр бол цаашдаа үйл ажиллагаа тодорхой болно. За мөн төмөр зам авто замын төслүүдээр бол үйл ажиллагаа нэлээд эрчимтэй явж байгаа. Тус тусынхаа хүрээнд бол үйл ажиллагаануудыг тээвэрлэлтийг хийж байгаа. За өнөөдөр та бүхэн мэдж байгаа Монгол улсын авто замын байдал, төв замын коридорын байдал ямар байна те? Замуудын шинжилгээ ажлууд бол өнөөдөр бол хийгдээд явж байгаа. За энийг бол бид нэр зөвхөн хурдны зам гэж ойлгохгүй, энийг бол ямар ач холбогдолтой зам болох юм бэ гэдэг тал дээр нэгдсэн ойлголтод хүрэх талаар гурван талын судалгааны ажлын хэсгүүд бол хамтарч ажиллаж байгаа. Бүгд найрамд Хятад ард улсаас Европ хүрэх замыг 70-аар туулахад ер нь 30 өдрийг зарцуулт юм байна. За харин газраар явхад бол 15-аас 16 хоногийн дотор хүрч болно. За тээврийн үйл ажиллагааг сайжруулж илүү үр дүнтэй болгон зардлыг бууруулж төмөр замын ачаа тээврийг өрсөлдөөнтэй үүнийг олон тооны тээвэрлэгчдэд таатаа болгож байна гэдгийг бол эдийн засгчид онцолж байгаа. За Евразийн эдийн засгийн коридороос ашиг хүртэх гол хүчин зүйл бол стратегийн ач холбогдол бүхий газар зүүн байршил. За түүний ачаар Европ төв рүү гарах гарц бүхий Польш, Беларусь, Оросын албаны улс, Казахстан зэрэг орнууд транзит тээврийн орлогоо нэмэгдүүлж чадсан. За тиймээс манай улс ч мөн үүнийг ашиглах хэрэгтэй гэдгийг олон улсын зөвлөхүүд хэлж байгаамаа. Ингээд Дэлхийн банкны зөвлөх Жон Паскалийн ярианд анхаарлаа хандуулъя. Монгол улсын газар зүүн байршил маш онцлогтой. Дэлхийн 2 том гүрний дунд оршдог. Энэхүү нөхцөл байдлаа ашиглаад ялангуяа эдийн засгийн коридорын асуудлыг эрчимтэй, үр дүнтэй хэрэгжүүлж чадах юм бол Монголын эдийн засгийн хөгжлийн нэлээд томоохон тулгуур болно гэж бид харж байгаа. За тухайлбал хөдөө аж ахуйн салбар тэнд дундаа махны экспортыг нэмэгдүүлэх, зах зээлийг яаж сайжруулах вэ гэдэгт эдийн засагт маш чухал үүрэгтэй. За тийм учраас энийг зөв зохион байгуулахын тулд та бүхэн маш олон асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. За нэгдүгээрт институцийн асуудал байна. За яаж энэ бүх зохицуултыг зөв хэрэгжүүлэх вэ гэдэгт анхаарах ёстой. За хоёрдугаарт дид бүтэц. За гуравдугаарт боловсон хүчний асуудал байна. За тэгэхээр ийм цогц арга хэмжээг хэрэгжүүлэх, дээрээс нь тухайн нэг төрөлцсөн салбарыг хөгжүүлэхийн зэрэгцээ аль болох бүтээмж, инновацийг нэмэгдүүлэх чиглэлийг эдийн засгийн хөгжил, төрөлжилтийг авчрах боломжтой.
Зөвхөн авцаамаас гадна төмөр замын транзит, тээвэр, байгалийн хий гэх мэт чухал асуудлууд энэхүү эдийн засгийн коридор гэдэг санаачлагын хүрээнд яригдж байгаа. За үүнийгээ бид хоёр өрштөөгөө үр дүнтэй хэрэгжүүлж оролцоогоо хангаж чадвал бүс нутгийн өрсөлдөх чадвар эдийн засгийн чадвархын хувьд маш том давуу тал болох боломжтой гэж Дэлхийн банкны эдийн засагчид хэлж байна. Тойм тайлбар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо дэлхийн хотуудын цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулно. Тойм тайлбар мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Одоо олон улсын хүрээнд анхаарал татсан чухал үйл явдлуудыг тоймлон мэдээллийг хүргэхээр манай орчуулагч редактор Инх амглан ажиллаж байна. За баярлалаа үзэгчдээ энэ орой